Асуулт байна. Ярилцлагын нэвтрүүлэг. Асуулт байна. За сонсогчдод өдрийн мэнд хүргэе. Монголын үндэсний радио хурд агентлаг асуулт байна ярилцлагаа одоо яг энэ 7 өнөөс эхлэн бүрэн гарагт сонсогч та бүхэндээ хүргэдэг болсон. За өнөөдрийн манай зочин санхүүгийн зохицуулах хорооны хяналт шалгалт одоо зохицуулалтын газрын дарга долгор сүрэн байгаа юм а. За бидний хүргэлээ хүлээж авсан танд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр манай сонсогчид зочныг одоо сонсоод асуудлыг бас гадарлаж байгаа. Яг өнөөдөр бол олонний анхааралд байгаа сэдвийн нэг бол одоо хувьцаат компанитай холбоотой, ноотл ашигтай холбоотой. За хувьцаат одоо хувь эзэмшиж байгаа одоо иргэдийн эрх хүрэхтэй холбоотой асуудал бас олонний анхааралд байгаа юм а. За тийм учраас яг одоо хувьцаа эзэмшигчдийн эрх үүрэг гэсэн сэдвийн хүрээнд бид одоо ярилцах гэж зочноо урьсан юм а. А өнөөдрийн байдлаар одоо компаниуд санхүүгээ тайлан гаргаад хувьцаат компаниуд ноотл ашиг одоо үг хэсгээ мэдээлээд явж байна. За сүүлийн авсан мэдээгээр бол хөрөнгөний биржийн мэдээгээр бол би 17 компани ноотл ашиг хуваарлахар боллоо гэдэг мэдээллийг авсан. Ер нь сүүлийн жилүүдэд бол дунджаар жилд нэг 20 гаруй компани, 23 дөрөв компани ноотл ашиг хуваарлж ирсэн юм лээ. Энэ бол нөгөө нийт хувьцаа нэтвэртэй арилжаалагддаг компани дөнгөж одоо нэг 10 хэдэн хувьтай л байгаа юм тийм ээ. Тэгэхээр таны хамгийн сүүлийн мэдээлэлээр ер нь хичнээн компани ноотл ашиг хуваарлна гэсэн мэдээ ирээд байна. За ер нь бол компаниудын хувьд бол альва компани санхүүгийн жил дууснаас хойш 50 хоногийн дотор ноотл ашиг хуваарлах асуудлаа шийдвэрлэх ёстой. Тэрийг хувьцаа эзэмшигч мэдэгдэх ёстой. Энэ үүргийг бол хувьцаат компаниуд маань ер нь сүүлийнэд бол хангаж тодорхой шийдвэр гаргадаг болсон. Яг өнөөдрийн байдлаар бол нийт 67 хувьцаат компани ямар нэгэн байдлаар шийдлээ хийсэн. Нэгэс нь ноотл ашиг хуваарлна, хуваарлахгүй гэдэг шийдлээ гаргаад санхүүгийн зөвлөөрөө хэрэгүүлсэн байгаа. За эдгээрээс өнөөдрийн байдлаар бол 17 хувьцаат компани ямар нэг хэмжээгээр ноотл ашиг хуваарлна гэдэг шийдвэрлсэн. За тэдгээрийн нийт хуваарлах дүн нь бол нэг нь 55 орчим тэрүүн төрийн ноотл ашигыг хуваарлахаар юм шийдвэр хийсэн байгаа. Одоо энэ бол дөнгөрсөн жилүүдийг бодоход мөнгөн дүнгээрээ хэр агсан дүн юм бол мөнгөн дүнгээрээ бол энэ бол агц бол гарсан. Гэтэ өмнөх жилүүд ч гэсэн ноотл ашигын хэмжээ бол энэс бол нэг агц огцон бол их байгаагүй, багч байгаагүй. Энэ бол сүүлийн дундаж хэмжээний л ноотл ашигуд хуваарлагдаж байна. Ер нь бол нөгөө өмч хөвчлөгдснээс хойш онцгийн мэдээллийг харахад хөвчлөгдсөний дараахан ноотл ашигыг бол бас 111 компани, 80 компани гэд нэлээд өндөр олон тооны компани ноотл ашиг хуваарлж ирсэн байлээ. За сүүлийн жилүүдэд тасраад буурж явжгаад нэмэгдээд хасагдаад дунджаар 20 компани гэд тийм ээ. Энэ өөрөө нөгөө хувьцаа нь одоо яг өнөөдөр айтгтээ арилжаалагдж байгаа нийт 200 гаруй компани нэг 10 гаруй хувьтай тэнцээд байгаа юм. Энэ өөрөө зүгээр үзүүлэлтийн хувьд одоо баг гэж чамлж болох уу? Эсвэл энэ дээр таны хариулдаг. Ер нь компани тоо хуулийн бас хатуу залт бай. Ямар нөхцөлд ноотл ашиг хуваарлах вэ гэдэг үндсэндээ гурван нөхцөл заасан байдаг. Ийм гурван нөхцөлийг хангасан тохиолдолд ноотл ашиг хуваарлана гэдэг. Тухайлбал ноотл ашиг хуваарсан дараа тухайн компани бол төлөвлөлт чадвартай байх ёстой. Тэр нэгдүг шаардлага хангах ёстой. Хоёр дахь давуу эрхтэй хувьцааг хуваарлах тэрэнд өгөх төлбөрийг төлсний дараа ноотл ашигыг энгийн хувьцаа юмш олох ёстой. Хоёр дахь залттай. Гурав дахь нь болохоор эргүүлэн худалдаж авах буюу компани өөрөө худалдаж авах үүр хүлээс хувьцаа хул завсны дараа ноотл ашиг хуваарлах ёстой. Энэ гурван шаардлагыг хангасны дараа ноотл ашигын асуудал яригддаг. Энэ нэгтэн. Хоёрт нь таны асуугаад байгаа ягаад зарим компанид хуваарлахгүй байна гэдэг асуулт яригдж байгаа. Мэдээ цаг хугацааны хувьд одоо сүүлийн жилүүдэд ер нь бол бидний мэдж байгаагаар бол санхүүгийн хямрал бол гүнзгий орж ирсэн. 12-оос 15-6-онд бол санхүүгийн хямрал зөвхөн Монгол ч төрөлхийг дэлхийгээр л явуулаа. Тэрний үр дүн Монголын компаниуд бас нөлөөссөн. Нэгэс нь маань тухайн компани ашигт ажиллагаанд нөлөөссөн. Орлого зардал, борлуулалтын орлогоос л хамаарна. Ер нь ашигт ажиллагаа гэдэг бол орлого бол ер нь ашигаас хамаардаг. Ашигын хэмжээ буурах нөгөө нэг талаа, нөгөө талаа зардлын хэмжээс тодорхой хэмжээ өссөн. Энэ хоёрын зөрүүний ашиг багасан байх үндсэлтэй. Энэ бол магадлал нэг нь. Хоёрт нь зах зээл Монгол улсын эдийн засаг сэргэх хандлага ажиглагдаад одоо ингээд тэлт өгч байгаа нөхцөлд бас өнөөдөрс ажиллаж байгаа харж байгаа. Яг бол бас энэ бас тодорхой хэмжээ 17 компани бас 55 тэрэм орчим төгрөгийн хувьцаанд ноотл ашиг олгоно гэдэг бол бас энэ үзүүлэлт сэргэж байгаа нэг үзүүлэлт гэж олж харж байгаа. Нөгөө талаас хүмүүсийн бүгд ярьдаг одоо хувьцаа эзэмшигч болгоны ярьдаг. Би тухайн нэг компанийн хувьцаа эзэмшигч юм бол надад ягаад юу ноотл ашиг өгдөг вэ гэдэг асуулт ярьдаг. Ямар хэмжээнд өгөхтэй вэ гэдэг асуултыг ярьдаг. Энэ бол бас л тэр тухайн компани өөрийнх нь нэгдүгээр ашигт ажиллагаа. Хоёрдугаар компани бас стратеги төлөвлөгөө гэж бий.
мэдээж усан бүх ашиг ногдол ашиг хуваарлахад тэр компани цаашаа өөр юм гисэн хөгжил өөр юм гисэн цаашаа тэр үйлдвэрлэлээ идэвхжүүлэх хөгжүүлэх өргөжүүлэх хэмжээ байдаг. Тийм учраас тухайн компани хэдийг ашигтай ажилласан боловч тухайн жилдээ ногдол ашиг хуваарлахгүй гэсэн шийдвэр гаргаж бол ирэх нь бол бий. Тэрийгээ гэхдээ хувьцаа зүйн шуурхал дээр ярилцах ёстой. Бас тэр үүргүй. Нөгөөдлөр яг санхүүгийн жил жишээлбэл хуулинд олвол нөгөө санхүүгийн тайланд хуцаа жил дуусны дараа 50 өдрийн дотор одоо тайлангаа ирүүлэх хэрэгтэй гэдэг. Аа хөрөнгийн бирж дээр идэвхтэй хувьцаа арилжаалдаг 200 үед за нийт бүртгэлтэй 400 үедэн компани гэдэг ингээд ярихаар таны өгсөн нөгөө 60 үедэн компани гэдэг хэр том баг хувь нэ. Жишээлбэл одоо 200 үедтэй харьцуулахад бол ерөөсөө 4-1 ч юм уу тийм баг байна шүү дээ. Тэгэхээр бусд нь яах юм бэ? Энд дөр мэдээж хоёр нөхцөл ахаал харах хэрэгтэй. Нэгдүгээр тэр ногдол ашиг хуваарлахгүй гэдэг компаниуд маань нэг ашиггүй ажилласан. Нэгэсэн до хуваарлах ашиггүй нэг нөхцөл нь. Хоёрт нөхцөл нь хэдийгээр хөрөнгөний зах харан хөрөнгөний зах бирж санхүү сахраар бүртгэлтэй хөрөнгөний зах зээл дээр өөрийнх нь хувьцаа арилжаалагддаг боловч нэг төдийг компани дотор бас бий. Нэгэсэн до үйл ажиллагаа зогсцсон. Нэр нь яваад байдаг. Нэг тийм компаниуд ялангуяа хөрөнгөний биржийн 3 дугаар англил 3 дугаар самбарт бүртгэгдсэн компаниуд бол үндсэндээ ногдол ашиг хуваарлах битихэл ер нь бол үйл ажиллагаа зогсон байдалд орсон. Тэр компаниуд бол энэ асуудлыг ярих юмш боломжгүй. Нэгэсэн дотор компани засаглал, үйлдвэрлэлийн хэмжээ гэдэг бүгд алдагдсан. Нэгэсэн дор тэр компани бол цаашаа явах явахгүй гадаа шийдэх хэвээр. Энэ хэлбрээр энэ хувьцаат компани хэлбрээр байх уу? Нэг бол хэлбэрийн өөрчлөлт хууль засны дагуу халтай компани болох уу гэдэг. Энэ асуудлууд ярих хэвээр. Энэ хөрөнгөчсөн санхүү сосроос үүлэн 3 жил хатуу болж байгаа. Нэгдүгээр нь юу гэхээр энэ хөрөнгөний биржийн энэ бүртгэлийг зэгцлэх. Нэгэсэн до хөрөнгөний бирж дээр нэгэнт энэ ногдол ашиг барилддаг үйл ажиллагаа явуудын компаниудыг зэгцлэх хэвээр. Нэгэсэн до цэвэрлэх хэвээр. Бүртгэл хасах хэвээр гэдэг бодлого явагдаж байгаа. Энэ ажлын хүрээнд энэ жил 19 оны 91 3 дугаар улирлаа гэхэд энэ асуудал зэгцлэх тэгэхээр энэ ажиллаж байгаа. Хамтарсан ажлын хэсгүүд гараад судалгаа хийгээд явж байгаа. Мөн нөгөө талаас яг таны асууж байгаа болон энэ хувьцаа зүйн асууд нэг юм бэ. Энэ юу ихэр нэг юм сур үзүүлэлт гэдэг. Энэ юу ихэр тухайн компаниуд маань үүсгэн байгуулсан 91-92 онд байсан санхүүгийн тайлан хэвэр яваад байдаг. Нэгэсэн дээр өөрхөн үндсэн өрөнгүүдийгэ дахин үнэлгээ хийлгээгүй байдаг. Нэгэсэн нь балансын өмнө одоо баг хэмжээгээр яваад байдаг. Тэрийгэ дагаад бас нэг тийм ногдол ашигны асуудлууд, тэ ашиг асуудлууд бас нэг тийм өөрөөр харагдаж бүртгэлтэй болбод. Энийг бас зэгсдгээр бас хороо хөнгөн бирж энэ дэд бүтцийн салбаруудын бас хамтарсан ажлын хэсэг ажиллаад энэ дээр бас бодлогын шийдэл хийх гэдэг ажиллаж байгаа. Энэ хоёрыг бол уялдуулна гэсэн бодлого байгаа. Хоёрын бодлого. Энэ хоёр бодлого нэг цэгт очиж ийж энэ асуудал үндсэндээ цэгцрэх ёстой. Нөгөө талаас энэ бодлого ингээд цэгцлэх явцад бас нөгөө нэг сөрөгдөл гарна. Тэр мань юу гэхээр хувьцаа эзэмшдэг яах вэ? Жижиг хувьцаа эзэмшдэг яах юм? Тэр хүмүүс тэр компанийн хувьцааг эзэмшчихсэн гэдэг итгэл үнэмшил. Нэгэсэн тэр хувьцааны үнц нэг болно. Яг л тэр бүртгэлээс хасагдана гэдэг чинь тэр компани хувьцаа бол зарагдахгүй гэсэн үг. Тийм үү нэгд. Нөгөө талаас угаасаа тэр одоо тэр итгэхгүй 3 дугаар самбарт байгаа компаниудын хувьцааны арилжаа нэгэ нээлттэй мэд боловч арилжаа явагддггүй. Нэгэсэн тэр хувьцааг хулж авах зах зээл дээр ирэлт байхгүй. Тийм учраас хэдийгээр би эзэмшиж байгаа компани хувьцааг зарыг захиалга өгсөн ч авахгүй байхгүй. Нэгэсэн ирэлт байхгүй учраас нийлүүлэлт нь ингээд хязгаарлагдсан. Нэг юм нөхцлөд үүсчихсэн. Энэ бол өөрөө яг энэ Монголын зах зээлийн одоо 20 жилийн түүх яг л ийм байдалд орчихсон. Энийг жишээлбэл 200 эдэн компани дээр ярихад яг хэдэн өвн одоо урчсан байдлаар ийм нөхцөл байдалтай байгаа бол гэдэг. Яг би одоо шууд тоо яг шууд хэлэхгүй. Гэхдээ ер нь бол нэг 50 орчим хувь. Энэ бол яг итгэхгүй болцсон, арилжаанд ер нь зогсцсон, тий? Арилжаа явуутахгүй нэгсэн төвлөрөл үүсцэн гэсэн үг. Бас нэг санхүүний төвлөрөл гэж хувьцааны төвлөрөл үүсээд тэр хувьцааг зүгээр худалдаж аваад тэр төвлөрөлтний төвлөрөлтөд жишээлбэл тэмцэх юм уу, төвлөрлийн эсрэг явах тийм процесс нь өөрөө ингээд хаагдцсан. Ингээл тийм компаниуд гэр бүлийн болоод хоёрцсон. Тэр хүмүүс нь өөрөө худалдаж авах сонирхолгүй нөгөө үлдсэн багцыг бас өөр хүн худалдаж аваад нөгөө тэр хүмүүстэй ингээд хамтарч ажиллах боломж нь хязгаарлагдсан гэдэг юм субъектив хүчин зүйлүүд ингээд бий болцсон. Угаас ингээд энэ олон жил ингээд хурамтлагдсан. За сонсогчдоо тэгэхээр бид өнөөдөр асуулт өн ярилцлагынхаа сэдвэр одоо хувьцаа эзэмшигчдийн ирэх үүрэг гэсэн ийм сэдвэр одоо зочинтойгоо ярилцж байна. Тэгэхээр сонсогчдоо бас мэдээллийг хүргэхэд яг одоо бол ногдол ашиг хуваарлаж байгаа компаниуд дотор жишээлбэл одоо Баян Тэгч гэдэг юм өнөөсний уурхаа. За Жуулчин Duty Free гэдэг хамгийн их үнэтэй ногдол ашигыг хамгийн өндрөөр хуваарлаж байгаа компаниуд байна. За тухайлбал Жуулчин Duty Free компани ихдээ 100,000 төгрөг нэгж хувьцаанд хуваарлаж байна. За Нүүрсний Баянтагийн уурхаа гэхэд 3900 төгрөг нэгж хувьцаанд ногдол ашигаар хуваарсан байна. За мөн одоо тухайлбал Апу компанийн хувьцааны ногдол ашиг өнгөрсөн жилийнхээс 4.6 хуваар 6 дахин өссөн байх чинь 45 6 төгрөг хуваарлаж байна. За энэ байдлаар өнөөдөр яг хөрөнгө оруулалтанд
одоо бусад хүмүүс одоо хувьцаа авч ашиг хүртсэн дээр юм байна ч гэдэг юм уу, ийм сонголт нь нөлөөлөх ийм цаг хугацаа ирээд байгаа юм байна. Тийм учраас энэ мэдээлэл бас сонсогч та бүхэнд чухал байгаа юм аа. За, нэг төгрөг хуваарлаж байгаа компани. А 40 хэдэн төгрөгч хуваарлаж байгаа компани. Сая миний хэлсэн 10 сая төгрөг нэг хувьцаанд нь хөдөлж хуваарлаж байна, тийм ээ. Энэ бол нөгөө хувьцааны тоо ширхэг эзэмшиж байгаа хувь хэмжээнээс бас шалтгаалаад байна, тийм ээ. Ер нь бол юу нэг хувьцааны огт хуваарлахгүй яваад байгаа ажи хохироод байгаа компаниуд ч бас байгаа даа. Юу нээр бас ус их төлөвлөгөөри хувьцаат компани бас яриад байгаа шүү дээ, тийм ээ. Энэ тал дээр. Яг нөгөө бас л ихэл компани тухайн үйлэр компани тухайн түүз одоо хичнээн төрөгний ноглож хуваарлах гэдэг шийдэх ихтэй. Нэгэсэн дотор нэг хувьцаанд оногдох ноглож ашиглах хэмжээг тооцдог. Тэр маань юу гэхээр одоо сайн шиг бол 10 сая төгрөгийн хувьцаа 10 сая төгрөгийн хувьцаа одоо ноглож ашиглана гэж байгаа маань тэр хувьцааны өөрөө өртөг өндөртэй хувьцаанууд 10 20 сая төгрөгийн үнэтэй. Тэгэхээр нэг төрөг хуваарлаж байгаа хувьцаа өөрөө 25 төгрөгийн үнэтэй юм. Яг энэ чинь нөгөө ингээ харахаар нэг төрөнд нэг хувьцаанд ноогдж байгаа ноогдл ашигын хэмжээ л өөрөө нэг юугаа илэрхийлж чаддаггүй. Нэг хувьцаанд ирэх тэр өндөр олгож яах гэдэг харагд. Тэр хувьцааны өөр үнэ чинь гэж бодох. Тэрнээс хамаардаг. Нөгөөдөл нэг тийм. За мэдээж хуваарлахгүйгээр асуудлууд байгаа. Энтэй бол одоо яг сая таны асуулт бол явах зүйтэй. Юу гэхээр зарим компаниуд тухайлбал энэ халахвсан гэрээ хийх замаар одоо тэр компаниг цохомл алдагдал бий болгодог. Нэг өсөнд орох ёстой орлогыг өөр суугаар дамжуулаад өөр төр авах. Тэм ү. Тэр замаар тэр компаниг цохомлоор алдагдал үүсгэдэг. Нэг өсөнд тийм асуудал байна. Энэ асуудлыг бол ер нь бол юмнийд яг ингээд жишээ болгож хараад мус их төлгөр. Ер нь бол олон жил яг энэ замаар олох ёстой орлогыг нь өөр замаар халахсан гэрээ хийх замаар өөр гэрээний үр дагавраар дамжуулаад нөгөө тэр өөрийнхөө хамарлахгүй компаниудаараа дамжуулаад олох ёстой орлогын ингээд авцсан авч байгаа гэсэн үйлдэлүүдийг гаргасан. Тухайлбал 15 онд санхүн сороноос усын их төлгөрт хийсэн газар дээрхэн шалгалтаар энийг бол яг бид нар тогтоосон. Нэгэсэн до энэ усын их төлгөрт компани маань өөрөө тэр номын холдон, номын трейд зэрэг энэ компаниудын ерөнхийдөө нэг тийм сүлжээнд орсон. Би даасан байдал алдсан, харат бус байдал алдсан. Нэгэн өдөр тэр компани хавсраг хэлбэрт орцсон байна гэдгийг бол бид нар дүгнэлт гаргасан. Тэгэн тухайн үедээ бид нар олж болох хэсэн орлогын бодит орлого гарах байсан бодит зардал зэргийг тооцоолоод үзэхэд бол үндсэндээ нэг 3 тэрбум орчим төгрөгийн ашигтай ажиллах боломж бол байсан байна. Нэг жилд. Жилд тийм гэдгийг бол тогтоогоод энтэй холбоотойгоор бид нар хувьцаа эзэмшигчдийн эрх шиг хамгаалах үүднээс шүүхт гомд гаргасан байд хороо. Энэ маань юу гэхээр энэ халахвсан гэрээ байгуулж 13 гэрээ төрөөсөн болон энэ зээлийн гэрээнүүдийг байгуулж энэ орох ёстой байсан орлогыг зовчулсан гэдэг үндэслэл гаргасан. Тэр үндэслэлийг бид нар саарамж уудах. Нэгсэнд их тэр гэрээг хүчингүй төцөнгүй тооцуулсан тохиолдолд бид нар сая бидний тогтоосон тэр 3 орчим тэрүм төргийг хувьцаа эзэмшигчдийн орлого болох ашиг олох ёстой байсан гэдэг үндэслэл бид шүүгдсэн. А тэр шүүхтэр бидний гаргасан үндэслэл бол ер нь бол энэ хэрэг хийхтэй компани туулийг зөрчсөн. Юу вэ гэхээр ашиг сонирхын зөрчлөлтөө хилцэл хийсэн. Нэгэсэн доо сонирхлын зөрчлөлтөөтэй хилцлүүд хийсэн тийм. Яг бол өөрийнхөө хамарлтгүй компанитай шууд гэрээлцэл хийгээд ингээд дамжуулаад явсан. Түрээслээд явсан. Зээл хамарлтгүй гэдэг зээл авсан. Тэгээ тэр зээл нь өөрөө тэр компанитай дарамт болж хувирсан зэрэг ийм асуудлуудыг гаргасан. Гэвч бид шүүхтэр шүүхийн маргааны явцд бол шүүх бол үнэхээр энэ гэрээлцлүүд бол зөрчлийн тийм ашиг сонирхын зөрчлөлтөө тийм гэрээ болсон байна гэж үзсэн. Гэхдээ хийх процесс буюу хийх журмыг зөрчсөн тогтоохгүй гэдэг үндслээр санхүүгийн зохицуулах хорооны ихэмжлийг бол бүрэн бүхэлд нь хэрэгсэхгүй болгож шийдвэрлсэн байдаг. Шүүх. Анхны шатны шүүхтэр. А энэ маргааныг бид ер нь бол эсэргүүцсэн. Ер нь бол энэ ийм байх ёсгүй бидний гаргасан дүгнэлт энэ жижиг хувьцаа эзэмших хэрэг ашиг гэдэг бид нар 3-р этгээд дээр оролцуулъя гэж хүсэлт тавьсан энэ ихтлүүр хувьцаат компани жижиг хувьцаа эзэмшигчдийн төлөөлөл бид нар дав залтах шатанд гомд гаргасан. Дав залтах шатан дээр бол ер нь бол хэргийг бол хянаж үзэж буцаасан байд юм. Энэ ахиж хилцүүл энэ та нарын ихэмжлэгч талын гаргаж байгаа асуудал бас сайн сулж үзээгүй байх магадлалтай гэсэн үндэслэл буцаасан байд юм. Дараа нь бол танах улс ихтлүүр хувьцаат компанитай бол нөгөө эвлэрч хамтарч ажиллах гэрээ байгуулсан байд. Тэгэд мэдээж нөгөө тухайн компани нөгөө давмгаа хувьцаа эзэмшигчд бол хүлээж аваагүй гэдэг ингээд асуудал өөрөө шийдэгдцээ ингээд мэдээлсэн л та тийм энэ дэр.
Яг тухайд энэ өөрөө нөгөө сүүхийн маргаан өөрөө урт хугацаанд үргэлжлэх магадлалтай байна нэгдүгээрт. Хоёрдугаарт нөлөө бүхий хөвцөө эзэмшчих. Тэдгээр нь төлөөлөл буюу гүйцэтгэх удирдлага одоо итгэмжсэн төлөөлөгч нь бол санхүн сор санал тавьсан мэдээ. Юу гэхээр энэ сүүхийн маргаан өөрөө маш уртаа хугацаанд явна. Энэ сүүхийн маргааны явц бол бүх тал хохирох гээд байна. Бүх хөвцөө эзэмшчих гэж тэр нөлөө бүхий жижиг. Яг бол энэ маргаан өөрөө тэр компанид хортоогоор нөлөөлнө гэдэг нөлөөлөл юу гэд хорон тавьсан байдээ. Тийм болохоор бид нэг шүүхин гүшүүмаш заргаар явахаараа явахаасаа илүү хуулийн хүрээнд хамтарч ажиллаад бүх талын эрх ашгийг нэг цэгт тулгая гэдэг санал тавьсан. Тэрийг үндсэндээ бид нэг 3-аас 6 сарын хугацаанд судалсан, хамтарсан ажлын хэсэг байгуулад ер нь шийдэл хийсэн. Гэвч шийдэл хийсэн нөхцлөөс яг хувьцаа эзэмшлийн хурал дээрээ нөлөө бүхий хувьцаа эзэмшлийн эсрэг санал өгөөд тэр одоо хувьцааг өрийг хувьцааг солих оноо хараат ус байдлыг хангах гэсэн гэрийн үйл үүргүүд бол биелүүлээгүү. 18 оны 5 сард 4 сард суралцсан хурлаар бол эсрэг шийдэл гаргасан байдаг. Үүнтэй холбоотой хороо даргаалтнуудыг хийх шийдэл тулгарсан. Энэ мань юу гэхээр энэ ихтлгүүр мань өөрийнх нь өвөрмөц онцлог үүдэг. Тэр мань юу гэхээр ихтлгүүр мань өөрөө Монголд одоо Эрдэнэс Том Толгой гэдэг компаниас дараа орох хамгийн олон хувьцаа эзэмшигчтэй. Бүр хамгийн олон хамгийн жижиг 40 яг өнөөдрийн байдлаар 44 орчим мянган хувьцаа эзэмшигчтэй. Нэгсэндээ 40 жижиг хувьцаа эзэмшигчтэй гэдэг ойл бий болсон тийм үү. Тэдний төлөвлөлийг яах вэ гэдэг асуулт яригдсан. Тэгсэн мөртлөө тэд бол нийт хувьцааны хэдэн хувийг нийлүүлж байна? Тэд бол ер нь үндсээр 25 орчим хувийг эзэмшдэг. Үлдсэн 75 хувийг нь нэг гэр бүл байгаа. Яг энэ тэдгээртээ нэгэн сонирхолтой яг нь 5 нь бол нэгэн сонирхолтой этгээд 5. Тэр нь юу гэсэн үг лээ? Тэр нь бол үндсээр нэгэн сонирхолтой этгээд үү чинь аав ээж ахトゥ амбар садан. Тэ энэ бас нэг ахад нэг 2 5-аас дээш хувьцаа эзэмш 2 хүн байдаг. Тэр нь гэхдээ мэдээж яг шууд нэгдэл сонирхолтой бид хэлж чадахгүй. Гэхдээ томоохон хувьцаа эзэмш 7 хүн үндсээр нэг 74 5 хүн байна. Ингээд барьдаг. Үлдсэн 25-ын 44 мянган хүн барьдаг. Тав дээр ярих юм одоо мэдээлэл сэдв үн өргөн учраас товчлоо. Ингээд 2015 оноос хойш ингэ явж, 1999 оноос хойш улсын их дэлгүүр хувьцаат компани хувьчлагдсанаас хойш одоо харах түүхийг харахад бол 3 удаа ногдлоо шиг тийм ээ. 50 мөнгөний би бол 3 гэж харсан. Танаас 2 гэсэн мэдээлэл байгаад байгаа. 50 мөнгөний 3 төгрөгийн 5 төгрөгийн 3 удаа л ногдлоо шиг хуваарлсан байгаа тийм ээ. Тэгээд тэр тухайн үедээс нэг шүүмжил дагуулжсэн ш нь нөгөө 3 төгрөгийг чинь авахгүй ч явсаар байтал автобусныхаа зардлыг дийлэхгүй юм болох нэг дормжилж байгаа гэд хувьцаа зэмшгч шүүмжил гаргаад ирсэн тийм ээ. Яг ийм байдлаар өнөөдөр нөхцөл байдал яваад ирсэн юм бол одоо яах вэ? Яг энэ дэр бас яг л нэг өвөрмөц компани энэ төв төвлөрлийн тийм өвөрмөц тогтолцсон Монгол бий болсон. Тэрнийг илэрлэн ихтлгүр. Ягаад гэхээр сая бидний яриад байгаа тэр 44,000 чи 25% хувийн л эзэмшдэг. Тийм болохоор ажиллаа ноглаш хуваарлахад нийт тэр ноглаш 25% л авна. Тэр 25% 44,000 хуваарлахад яг саяны хэлдгээр 3 төгрөг. Бүр нэг удаа 20,000 30 мөнгө нэг хувьцаанд ийм л юм үүсдэг. Энэ нэг талаас ноглаш хуваарлуулах нь зүүн юм шиг харагдаж байгаа боловч яг үнэхээр тэр хуваарсан 100 төгрөг 200 төгрөг магадгүй тэр мөнгийг авах их авах зардал нь өөрөө ноглашгийнхаа тэр хуваарсан ноглашгаас давчаад байдаг. Нэг юм аргаан байдаг. Энэ бол маш олон хүнийг бухимдуулах бас сэдэл болж байгаа. Гэтэл нөх компаниг энэс илүү хуваарлах шахах ямар ч боломж байхгүй. Мэдээ ямар л хэмжээнд вэ? Хамгийн гол юм нь бол бидний хүсэж байгаа, самуус хороос хүсэж байгаа, зорж байгаа нэг алхам бол ямар ч тохиолдолд олгож болох хамгийн дээд хэмжээнд хүртэл яг та олж болох бүх орлогыг яг зөксөрөл олж ав. Зөксөрөл зардлаа гаргах, зөксөрөл хуваарл. А хэд хуваарлах нь тэр компани л асуудал. Төс их баг гэж хэн ч хэлж чадахгүй. Хороо төр сүлдэр зогсуулж чадахгүй. Улсын их хөтөлгөр компани тухайд энэ 2018 он дахиад алдагдaltaй ажиллалаа гэд 6 тэрбум төгрөг. Биш ээ. 6 хэдэн сая тэр 65 сая төгрөг нэг. 65 сая. Нийлээд бол бүх алдагдalt 6 тэрбум төгрөг тавлаа гэсэн мэдээлэл өгсөн байсан. Энтэ танах энийг одоо яаж баталгааж болох юм? Юу нь бол 2010 оноос хойш тухайн энэ усыг хэлбэр бол 2 жил нэг ашигтай ажилласан гэж тайлгнсан байдий. Бусад жилүүдэд дандаа алдагдaltaй ажиллаж исэн. Тэр алдагдлыг чинь их сурвалжийг бид нар бол тогтоосон. Энэ маань юу гэхээр мөн сая мэдний хилдгэр нэгдүгürt өнд зээл авсан. Зээл авч зээлийнхээ хүнд их дарангуулдаг дорлог. Хоёрт валютын аншин зөрүүн дээр маш их хүндэр алдагдал хүлээдэг. Гуравдаарт нөгөө олох ёстой орлогынхоо орлогоо бүтэ олж чадахгүй шүү дээ. Ягд бол нөгөө төрөөслөгч нэг хүнээр дамж, нэг хамаард өгөх гэдэгээр дамжаад төрөөсөн гэрээ явчихдаг учраас олох ёстой орлого бүрэн орж ирдэг. Ийм нөхцөл байдлаас үүсэлтэй гэдгийг бол 15 тогтоцсон байсан. Одоо 18 онд энэ яг энэ хэвээр юу гэдгийг тогтоохоор хяналт шалгалтын газар дээр шалтал бол эхэлцээ явж байгаа. За, ийм байдлаар яг хүмүүс
хувьцаа авъя, нөгөө хөрөнгө нь оруулъя, үйлдвэрлэлийг хөгжүүлъя, дотоодынхаа төслийг дэмжи, банкнаас хараа тусаа гэд явдаг. А гэтэл хувьцаанаас хоёр ашиг олдгийн нэг нь ногдлоо ашиг, нэг нь арилжаанаас одоо ханшийн хэлбэлцлээс тийм ээ. Гэтэл ийм байдлаар ингээ хохироод байвал яах юм бэ? Яг ийм жишгтээ манад одоо хичнээн компани байна. Яг ийм одоо жишээл гэр бүлээр ингээ хувьцаа эзэмшээд асуудлыг гэр бүлийнхаа хүрээнд шийдээд одоо тэр цөөхөн хувьцаа эзэмшигчдийг стоож байгаа компаниуд хэр олон байна? Ер нь бол одоо яг сайн жишгтээ олсон компани ер нь бол ихэнх компаниуд тийм хэмжээнд очсон. Хувьцаат компаниуд нь төвлөрөл өндөр болцсон. Төвлөрөл гэдэг тийм. Ер нь ягаад төвлөрөл үүсэх нөхцөл шалтгаан гэж бас тавьж дурдах хэрэгтэй юм. Ер нь ягаад төвлөрөл үүссэн бэ? Ягаад үүссэн бэ гэдэг чинь өөрөө маш энгийн. Тухайд 91 92-нд их хөвчлэн явцд артан бол өөр мэдлэггүйс үнэхээр тэр хувьцааны зах зээл үн ашиг. Тийм учраас тэр хүмүүс тэр хувьцаанаас аль болох хурдан салахыг үзсэн. Нэгс нь мөнгөжүүлэх процесс явцсан. Нөгөө талд нь тэр хувьцаагаар нэг тодорхой хэмжээний объектуудыг хувьчилж авч чадна гэсэн нөхдүүд тэр хувьцаанууг цуглуулсан. Тэр хүмүүс надад нэгдүгээр сонирхдагд дандаа 50 60 70 зарим компанид бүр 90% төвлөрөл үүсцэн. Тэгвэл тэгэхээр хорооноос барьж байгаа бодлогод нэг тэр ий тал 80 90% төвлөрттэй компаниуд юм бол та нар хувьцаат компанидын нэрийг ашиглаад хэрэггүй зах зээлээс гараад хязгаарлалтын төрлийн компанид байр суурьтай байж байгаа. Энэ нэгт нэгдэх асуудал юм байна. Хоёрт нь мэдээж юм төвлөрөл гэдэг яриаг чинь дагаад жижиг хувьцаа эзэмш гэдэг асуудал ирсэн. Яг бол 50-с дээш хувьцаа эзэмшсэн бол тэр компани ерөөсө өдөрдох бүрийн ихэнх гарт нь өнгөсөн гэхтээ санал ирэх нь 50 гэдэг чинь ямар судлаар санал хураахад бүх саналын өөртөө ашигтай бүх саналыг гарах боломж нэгдсэн. Тийм учраас нэг жижиг хувьцаа эзэмш хэрэг шин амгалах гэдэг асуудал аянда ургаж гарч ирсэн. Одоо 2000 2005 онд гарч ирсэн. Яах юм? Хуулиуд ямар цогцолтой байхгүй. Тийм учраас компани тоо хууль энэ үнд цасны зах зээлийн хуулийн шинжилсэн найруулгууд дээр бол 2011 оноос эхлээд бол хороо яг энэ чиглэлээр ажилласан. Энэ жижиг хувьцаа эзэмш хэрэг шин амгалах яаж хамгалах хэвтэй. Тэнт толботоор энэ шинжилсэн хуулиуд бол нэлээд наривсан залтуудыг оруулж өгсөн зохицуултуудыг. Тухайлбал санхүүжин зохицуулахроо энэ хэрвээ энэ компани нь эрх албан тушаалтнууд нь энэ хөрөнгө оруулагч энэ хувьцаа эзэмш эрх шиг зөрчөөд хохироод байвал санхүүжин зохицуулахроо тэр хувьцаа эзэмшлийн өмнөөс шүүхт нэхмэс гарна гэдэг тийм наривчлан залтыг оруулж өгсөн. Нэгэс нь төр ямар ч хувьцаа эзэмшлийг хамгаалах боломжоо нээж өгсөн. Энэ бол нөгөө хувьцаа эзэмш хамгаалах гэж байгаа орлогын нэг томоохон хэлбэр. Нөгөө талаас энэ хувьцаа эзэмшлийн хуралдаан холбоотой асуудлууд яригдсан. Энэ маань юу вэ гэхээр одоо нөгөө хувьцаа эзэмшлийн чинь нэг үндсэн гурван эрхэл бий хуулиар олгогдсон. Хуралд оролцож санал өгөх ёстой. Ноглаш авах хэрэгтэй. Компани татан буугдсан тохиолдолд үлдсэн хөрөнгөтэй бүх үр төлбөрөө төлөөд үлдсэн хөрөнгөөс тодорхой хувь авах хэрэгтэй. Энэ л гурван эрхийг л хамгаалах ёстой. Энэ гурван эрхий чинь үндсэн хоёр эрх нь эрхийг бол хороо хамгаалахын төлөө л ажиллаж байгаа. Энэ маань юу гэхээр тэр хувьцаа эзэмшсэн тухайн жилдээ болдог эрсд хуралд оролцох эрх тэр хилцэгч байгаа асуудлаар санал өгөх эрхийг л хамгаалах. Энтэй холбоотойгоор манай журам зааврууд маш наривчлаж гарсан. Жил болгон бид нар юуг нь гаргадаг. Тэдний дотор хурлаа зарсан байх ёстой. Олон нийтэд хувьцаа эзэмшсэн тэдний үдрийн дотор хүрсэн байх ёстой. Хилцэх асуудлаар хилцэх асуудал тавхан олон нийтэд тавьсан байх ёстой. Хилцэх асуудлаас өөр асуудлыг хилцэж болохгүй. Хилцэн тохиолдолд энэ хүчингүй гэдэг. Нэгэн сондоо жижиг хувьцаа эзэмшгчдийн хамгийн их хамгаалж болох тэр талбарыг бүрдүүлж гисэн тий. Оролцох хэрэг нээсэн. Хилцэх асуудлыг тодорхойлж гисэн. Нэг юм асуудал. За, найрлагчаа төр завсарлага бай. Асуулт байна. Нэвтрүүлгийн зочин. Санхүүгийн зохицуулах хорооны хяналт шалгалт зохицуулалтын газрын даргын үүр гүйцэтгэгч долгор сүрэн. Хувьцаа эзэмшигчдийн эрх зөрчигдөж байна. Бүх боломжоор бид ажиллаж байгаа гэд. Гэтэл зөрчигдөд байна шүү дээ. Зөрчигдөд байгаа сая улсын хөтөлбөр компани жишээгээр ярьлаа. А нөгөө төл Эрдэнэс таван толгой компани дэр хамгийн олон хувьцаа эзэмшигчтэй 2,500. А гэтэл нийт хувьцааны 14% нь эзэмшиж байна өнөөдөр. Тэгээ бас л одоо жишээлбэл төлөөлөл нь байхгүй байна. Бид мэдээлэлгүй байна гэд асуудлыг нийгэм өөрөө олон нийт өөрөө яриад хилээд байна тийм ээ. Энэ юунаас олж ургаж гараад байгаа. Одоо яах хэвтэй юм бэ? А Эрдэнэс таван толгой компани ерөнхийд нь ер нь тийм. Ер нь бол бас л нөгөө төлөөлөл байх хэрэгтэй гэдэг шаардлага одоо хувьцаа эзэмшигчдийн төлөөлөх шаардлага тавигддаг. Гэхдээ энэ дөр нөгөө хуулийн бас гаргалгаа авах хэрэгтэй. Яг бол
215 сая хүнийг төлөөлөх хүнийг одоо Монголын ард түмэн өөрөө сонгуул хийгээд томилж чадахгүй боломжгүй өөрөө боломжгүй байхгүй нийтийн сонгуул биш хэн төлөөлөх вэ гэдэг асуудал хараат бус гэсэн. Тийм учраас компани тухайн хувьд хараат бус гэсэн тавьдаг шаардлага байдаг. Тэр компанид компанид хувьд таваас дээш хувьцаа эзэмшдэггүй. Төрийн албан тушаалтан биш. Тэр компанитай ямар нэг бизнесийн холбоогүй гэдэг юм хараат бус гэдэг ингээд шаардлага тавьсан байдаг хуулиар. Нэгдүгээр тэр шаардлагыг хангах хэрэгтэй. Нэг. Одоо бол хангаж чадахгүй. Тий. Нэгд хоёр тэр сонгох. Тэр сонгох процесс нь өөрөө одоо яг тэр бас тийм жоохон тийм маргаан дагуулад байгаа. Хувьцаа эзэмш хурал болоход маргаан сая гарсан тий одоо нодлынгийн хурлын маргаан дуусаагүй шүүх цагдаа гэж явуулчихл байдаг. Тийм болохоор бид нар энэ дээр мэдээж хараат бус гүшүүдийг томилох хэрэгтэй гэдэг нь бол дэмждэг. Зөв. Заавал хараат бус шин бас. Аกта хараат бус гүшүүний яаж гэдэг нь өөрөө бас жоохон тийм эргэцүүлэн жоохон мухардал. Яг бол сая илдгэр нөгөө 2.5 сая гүш одоо хувьцаа эзэмш ирээд хуралд оруулаад тэр хүмүүсээ санал өгч чадахгүй дэл гацчихад байгаа хэрэг асуудал нь. Боломжгүй. Тийм болохоор бид нар өөр гарсаах хэрэгтэй болж байгаа. Яг бол тэрийг төлөөлөх хин төлөөлөх юм. Би гээд өнөөдөр орилдж явж байгаа төлөөлөх хэрэгтэй юу те. Би зав төлөөлөх хэрэгтэй гэдэг. Тэгвэл тэд нар хооронд хин уралдуулах юм. Гэхдээ нэг юм асуудлууд гарч ирээд байгаа хэрэг. Зохицуулалтын өөр нь. Энэ өөрөө жоон төвхтэй. Яг бол энэ чинь өөрөө альц хуйлын зохицуулах боломж нь өөрөө ингээ хязгаарлагдсан. Хүний нөгөө хит олон хүн гэдэг чинь өөрөө зохицуулалтанд орохгүй байгаа хэрэг. Гарч хайж ийн. Гарч нь хайж байгаа. Энэ бол өөрөө энийг бол гарч ирэх хин гайх хэрэгтэй гэхээр хувьцаа эзэмшиж үе төр. Төр чинь 800% эзэмшиж байгаа. Тэ. Төрийн төлөөлөл надад зохицуултын яг танах санхүүгийн зохицуулахаараа тийм бас манайх бол яг зохицуултыг шууд одоохонд хийх боломжгүй. Яг тэгэхээр эзэнс томтлог офицад компани гэдэг нэртэй боловч компани тухай хуульд заасан нэртэй компани шаардлагыг хангахгүй байгаа. Халттай офицад компанид шаардлага аль алинд хангаагүй. Тийм болохоор одоо шууд санхүүгийн зохицуулахарааны зохицуултанд байна гэж хэлчих болчиход байгаа байхгүй. Нэг тийм нөхцөл байдал үүссэн. Яг өнөөдрийн байдлаар. Энийг мэдээж одоо хувьцаа хамгийн том хувьцаа засаг төр одоо засгийн газартай бас ярилцчихэл байгаа гэсэн үг ч хופцаа эзэмшигчүүд хоорондоо ингээд ярьж штэ. Яаж шийдлээ их үг бол. Хороноос бас тодорхой юм бид нар зөвлөмж гаргаад өгсөн байгаа те. Инхэн зүйтэй гэдэг. Сая та бол нөгөө компани төвлөрлийн хופцааны төвлөрлийн тухай ярьлаа. Нөгөө анх одоо компанийг хөвчлөхөөс эхлүүлээ тийм ээ. Нийгмийн өвчнөө хөвчлөхөөс эхэлтээ гээд тухайл ус хувцат компани дээр өнөөдөр 95% нь 3 хүн дээр нийт хופцааных нь. За гэтэл 1500 хופцаа эзэмшигч бол одоо үлдсэний 3-4 хувийн эзэмшиж байгаа жишээний ийм компаниуд бол дийлэнх нэгэд сая та хэлцээ. Одоо яах вэ энэ дэр товчхон? Ер нь энэ дэр хороос барьж байгаа байдал үү? Энэ маань хувьцаат компаниудыг ер нь бол нэмж хувьцаа гаргахсан тохиолдолд 25% олон нийтиг болох. Нэгэсэндээ төвлөрлөөс саарвал гэдэг бодлого ирж байгаа. Тийм ч учраас шинээр одоо хөрөнгөний зах зээл дээр орж ирж байгаа компаниуд, шинээр IPO гаргаж байгаа компаниудад хамгийн доолын шаардлага бол 25% та нар олон нийт санал болсон тохиолдолд тэр одоо олон нийт санал болох үнцаасаа ч хороо бүртгэж авна гэдэг тийм шаардлага тавьсан. Энэ бол ер нь бол цааш цаашдаа бол их нөлөөлнө. Яг бол 25% одоо төвлөрлөх сааруулж яах гэсэн үг шүү дээ. Тэр бодлого явагдаж байгаа. За засгийн газраас бол сая засгийн газрын хэрэглэх газрын дарга бол 90 оны хувьчлалыг дахиж харин шалгая гэсэн. Энэ юу нүрд нь гарах уу товчхон хэлээч. Би бол зөвхөн миний хувийн байр суурь. Энэ бол санх сорын байр суурь. Миний хувьсэр бол энэ бол маш хүнд нүсэр ажил. Маш нүсэр ажил. Мэдээж тэн дээр юу л гарах вэ гэхээр юун дээр алдсан, юун дээр осон гэдэг дүгнэлт гараад дараагийн одоо хувьчлууд биш төрийн өмчийн компанид хувьчил дээр тэр гарга өмнөх гаргасан алдааг давтахгүй байх л чухал. Түүнээс бид нар тэр өвшөө өнгөрсөн юм дээр зурлаад бид хүн хөчрөхгүй. Харин юун дээр алдсан гэдэг нь тодорхойлсон чухал. Яагаад бид нар юу алдчих вэ? Ямар зохицуулалтын дээр алдчих вэ? Тэр алдааг дараагийн хувьчлууд энэ төрийн өмчийн компаниудыг хувьчлах энэ алхам дээр алдахгүй байх нь чухал. Нэгэсэндээ бид нар алдаан дээр суралцах хэрэгтэй гэж зүгээр харж байгаа. Бид тэнд том дүнэлт гарах байх. Тэ? Юу болчих вэ гэдэг. Гэхдээ буцаад үйлдвэрлэх үйлчлэлгүүд зарчим явах болов уу гэж харж байгаа. Ер нь бол өөрө хөрөнгөний зах зээл хөгжих нь өөрө компани нээлттэй байх, компани засаглал сайн чиглэл рүү явах одоо гол арга зам тийм ээ. Манайх энэ чиглэлд ер нь хэр алхам хийж чадчихжээ юм. Төрийн хувийн хөвчлийн компани. Ер нь бол хорноос хоёрхан байр суурь барьдаг. Ер нь бол компани яг одоо ингээд зүв зохистой явах хэрэгтэй гэдэг чинь компани засаглалын зарчим гэж үздэг. Энэ зарчим нь өөрөө баримтлах юм бол энэ зах зээл өөрөө сэр шудраг болдог. Нэгэс нь бизнес ёс зүй, хувьцаа эзэмш, эзэмшгч, ялангуяа нөлөө өгөх том хувьцаа эзэмш ёс зүй байх хэрэгтэй. Нэгд. Нөгөө талаас нь компани ил тод байдал хангах хэрэгтэй. Бүх мэдээлэл олон нийт ил тод байх хэрэгтэй. Хувьцаа эзэмшч болон өөрхөн нэг ширхэг хувьцаа эзэмшж байгаа чинь тэр компани бүх мэдээллийг ингээд хараас ууж хэрэгтэй. Тэр л тэрний төлөө бид нар сүүлийн 3 жил бол маш хүчтэй ажил хийж байгаа. Ер нь бол дурын компани мэдээллийг бол нэлээд өндөр хэмжээнд тавигддаг болсон хөрөнгөний бизнес сайтар дамжуулаад сонирхч байгаа бүхэн ороо харахад тэр компани
ер нь бол бүх мэдээлэлүүд ер нь гарах хэмжээрөөр бид төлөвлөж байна. Тэгээ энэ бол энэ хооронд бас тодорхой хэмжээний саатлууд тэ бэрхшээлүүд бол байгаа. Гэхдээ бид нар энийг бол одоо дуустал нь хийнэ гэсэн бол ерөөсөө тийм хүсэл эрмэлзэл байгаа. За найруулагч ярилцлагын дуусч гинөө. За тэгэхээр сонсогчдоо бидэнтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бид өнөөдөр асуултын ярилцлагаараа санхүүгийн зохицуулах хорооны хяналт шалгалт, зохицуулалтын газрын дарга, долгор сөрөнг урьлаа. Хувьцаа эзэмшигчдийн эрх үүр гэдэг сэдвийн хүрээнд өнөөдөр анхаарал татсан асуудлаар ярилцлаа. Ярилцлагыг сэтгүүлч, даваадлан, эрхлэн хүргэлээ.